Би коллежийн 1-р курст байхдаа ээжтэйгээ хамт Калифорни мужийн Фонтана хотод сургуультай ойрхон жижиг байшинд амьдардаг байлаа. Найз нөхөдтэй болохын тулд дотор байранд заавал орох шаардлагагүй гэж боддог байлаа. Инстаграм л хангалттай. Би өдөр бүр хаана явж байгаагаа, юу хийж байгаагаа стори пост болгож оруулна. Кино, театр, түргэн хоолны газар, хичээл дээр бүр гэртээ селфигээ авч тавина. Бусдын адил байхыг хүссэн хэрэг. Гэтэл энэ зуршлаасаа болж удахгүй харамсах болно гэж огт мэдээгүй. Нэг орой хичээлээ тараад гэртээ ирж ээжтэйгээ оройн хоолоо идээд ундах гэж байтал утас маань дугарлаа. Шинэ дагагч нэмэгдсэн гэсэн мэдэгдэл байв. Хэрэглэгчийн нэр нь Джонатан. Гээд ард нь тоо. Сонирхоод профайлыг нь шалгатал олон хүний дагдаг мөртлөө өөрийг нь дагдаг хүн ганц ч алга. Харин хэдэн зураг байсан. Бүгд ижилхэн, модон банз, дээр нь хөвөн маягийн зүйл оройс авсан зураг. Зарим нь өдөр, зарим нь шөнө авсан мэт. Ямар нэгэн хачин хүн байх гэж бодоод утсаа тавиад ундах гэж оролдлоо. Гэтэл удалгүй дахиад мэдэгдэл ирв. Тэр хүн над руу мессеж илгээжээ. Сайн уу хонгор минь? Чи хэн бэ гэж би бичлээ. Хэдэн минут хариу ирсэнгүй. Би дахиад ундах гэж оролдлоо. Гэтэл удалгүй дахиад мэдэгдэл. Энэ удаад тэр над руу сургууль дээр нууцаар авсан миний зургийг илгээсэн байлаа. Өнөөдөр өмссөн хувцастай минь. Яг хичээлийн байранд. Дээр нь өнөөдөр чиний зураг гоё гарсан байна уу гэж бичжээ. Миний биеэр чихүүцгүйч зүрх зогсох шахсан. Би ууртагаар чи хэн юм бэ? Намайг орх. Үгүй бол цагдаад өгнө гэж бичээд шууд блоклсон. Тэр шөнө айдсаасаа болж бараг унтаж чадсангүй. Маргааш нь ээжтэй бүхнийг ярьж өглөө. Ээж санаа зовж гэртээ хамгаалтын камер суйрлуулах санал гаргав. Бид хэд хэдэн камер тавьж нэгийг нь миний өрөөнд байрлууллаа. Тэр шөнө би утасныхаа дууг хааж тавиад унтахаар хэвтэв. Гэтэл гэрэл унтарсны дараахан өрөөний хаалга чимээгүйхэн нээгдэв. Нүдэ нэтэл дотор хуцтай нэгэн ир хаалган дээр зогсож байлаа. Би орилж эхлэхэд тэр над руу гүйж ирсэн. Би орилж өшөглөж эсэргүүцэж байхад азар дуу чимээнээс айгаад зүгтаж орхисон. Ээж маань өрөөнд минь орж ирээд бид хаалгыг сандлаар түгжиж шууд цагдаад ууцсан. Тэр хүн хол явж амжаагүй байжээ. Өршийн хашаанд нуугдаж байхад нь цагдаа нар баривчилсан юм. Цагдаад бичлэгийг өгч бүхнийг ярьсны дараа үнэн ил болсон. Тэр хүн сургууль дээр намайг нууцаар дагаж зураг авдаг сталкер байжээ. Хамгийн аимшигтай нь түүний инстаграм дээрх модон банзны зургнууд нь үнэндээ миний орон доороос авсан зураг байсан гэд боддоо. Тэр хүн хэдэн 7 хоногийн турш манай гэрт нууцаар орж орон доор минь нуугдаж байхад би дээр нь унтаж байсан юм. Түүнээс хойш надад танихгүй хүн мессеж илгээх болгонд шинэ дагагч нэмэгдэх болгонд би тэр хүн байх вэ гэж үргэлж айдастай байх болсон. Би олон жилийн турш 2 туйлт болон сэтгэл гутралын онштой амьдарч байна. Ийм удагч имчилгээ хийzэж бүрэн дүнтэй байгаагүй. Хэвийн гэдэг үг яг ямар мэдрэмж байдгийг би одоо ч ойлгохгүй. Гэхдээ эргэн тойрныхан маань намайг хэвийн биш гэдгийг байнга сануулдаг. Хамгийн ихээр энэ үгийг над руу хайртай хүн маань жуулуудсан. Бид нэлээд удаан хамт байсан. Боломж гарвал хаашаа л бол хаашаа хамт явдаг байлаа. Кино, оройн хоол, ууланд алхах, далайн ир рүү явах гэд. Жинхэнэ романтик хос шиг инстаграмд маань инээмсэглсэн селфинүүдээр дүүрнэ. Гаднаас харахад хүн бүр биднийг төгсхос гэж бодохоор. Гэхдээ бодит байдал тийм биш байсан. Бидний муудалцсан мөчүүд сайхан байсан мөчүүдээс хавгүй их. Маргаан болгон ширүүн болж заримдаа бүр гар хүрэхэд хүрдэг байв. Юунаас ч болж маргаснаач санахгүй боллоо бидний нэгэндээ уурладаг байлаа. Эцэст нь тэр үргэлж унтлахын өрөөнд орж хаалгаа төгжин надтай хэдэн цаг ярихгүй дуугаа хураачих. Би хаалганы цаана үлдэхийг үзэн яддаг байсан.
Гэхдээ би тайвширч түүнийг шалан дээр сууж уйлж байгааг сонсох үедээ маргаанаа мартчихдаг. Энэ байдал хичнээн удаан давтагдсныг би санахгүй. Бид асуудлаа хизээч шийддэггүй. Зүгээр л нууж өнгөрөөдөг байлаа. Нэг удаа том хэрүүл болсны дараа гадагш гарахад би түүнийг чанга тэрвэрч илүү инхрийлэхийг хичээсэн. Тэр над руу инээмсэглэж байсан ч дараа нь тэр инээмсэглэл жинхэнэ биш гэдгийг ойлгосон. Тэр намайг орхих талаар бодож байгааг би мэдэрсэн. Бусад ирчүүд түүнийг харахад би тэсдэггүй байв. Тэр орой би энэ харилцаанд цааш байж чадахгүй. Зүгээр л найзууд болъё гэж хэлсэн. Тэр мөчөд би өөрийгөө алдсан. Би гэр орноо сүйдэлж, цонх хагалж, хан цохиж, хаалга салгасан. Ухаан ороход гэр маань сүрсэн, харин тэр явчихсан байлаа. Маргааш нь би түүн рүү дахин залгасан. Уучлаарай, надад дахин нэг боломж өгөөч. Чи боломжоо аль хэдийн үрчгсэн. Би гуйсаар байж уулын замаар сүүлийн удаа хамт алхахыг зөвшөөрүүлсэн. Тэр өдөр бараг бид юу ч яриагүй. Би гарнаас нь барих гэтэл тэр татгалцсан. Бид 1 километр газар чимээгүй алхлаа. Тэр зөвхөн Инстаграмд хийх зураг л авч байлаа. Харин энэ удаа би тэр зурагт ороогүй. Замын төгсгөлд хаттай эгц хатан цэг дээр очлоо. Үзэмж сайхан байсан тул бид хоёулаа зураг авлаа. Би түүнийг ирмэг дээр зогсож байхад нь нэг зураг авлаа. Тэр маань байгальд анхаарлаа төвлөрүүлэх агшинг харж зогсонгоо би аргашхий даалгав. Дараагийн агшинд би урагшгүйсэн. Сүүлчийн зураг түүний байгаль харж зогсож байгааг харуулж байлаа. Энэ бол түүний найз залуугийн Инстаграмд нийтлсэн сүүлчийн зураг. Одоо та энэ энгийн мэт харагдах зургийн цаана ямар аимшигтай түүх нуугдаж байсныг ойлгосон байх. Рональд Макдоналдын баримл. Дараагийн түүх зохиомл мэт сонсогдож магадгүй. Гэхдээ үнэн байж болзошгүй хэмээн интернетэд олон жилийн турш тархсан жижиг яриа юм. Энэ явдал 2004-өөс 2005 оны үед Мексикт болсон гэх яриа бий. Дараах өгүүлэмжид оролцсон хүмүүсийн нэрийг нууцлахын тулд өөрчилсөн болно. Энэ түүхийг би анх сонсоод итгэхгүй инээж л орхидог байлаа. Гэвч 3 жилийн өмнө миний гэр бүлийн хүн яг ийм зүйлтэй нүүр тулсан гэхэд ирээлцэхээ болсон юм. Нэг орой ах маань найз Педротойгоо хамт шөнийн клубээс ихэд согтуу гарчээ. Такси барих боломжгүй тул явган алхасаар холоос тод гэрэлттэй барилга гарсан байна. Дөхөж очоод харахад тэр нь Макдоналдсын ресторан байв. Цөөн хүнтэй шөнө орой болсон байсан тул тэд бүргэр захиалж идэнгээ гадаа Рональд Макдоналдсын сууж буй баримлын хажууд сууж амархаар болов. Баримлын инээмсэглэн ширтэг харцан тэдэнд нэг л эвгүй санагдсан ч тэд өөрсдөө шоолж инээлдэв. Ах минь дотор нь муухаараад хогийн сав руу гүйж Педро баримлын хажууд ганцаараа үлджээ. Толгой нь өвдөж нүдэ анаад сууж байтал гинэт юу хүсэж байгаагаа болгоомжтой хэлээрэй гэсэн намуухан чихүүц төрөм дуу сонсогдов. Педро согтуу учраас хий юм сонссон байх гэж бодоод тоосонгүй. Гэвч удалгүй түүний хажууд байсан баримл хөдөлж түүнийг гинэт барьж авчээ. Ах маань эргэж ирэхэд найз нь хөдөлгөөнгүй хэвтэж байсан бөгөөд баримл анхны байрлалаасаа өөр байв. Айд сандарсан ах маань ресторан руу гүйж хаалгын зогссон ч хаачихсан байжээ. Тэд ойр өвгүүхэд араас нь хүнд хурдан алхах чимээ сонсогдож удалгүй түүнийг барьж авчээ. Аимшигын тэр дүр түүнийг хүнд шархтуулсан бөгөөд ах маань бүх хүчээ шавхан гэртээ рай ядан хүрсэн байна. Тэр шууд 911 руу залгаж болсон явдлыг тайлбарлахад оператор итгэсэнгүй.
Бүр шоолсон өнгөөр хандаж уцаа тасалжээ. Удалгүй хаалах түвчтэй дэлсэх чимээ гарч танихгүй аимшигтай хоолоо сонсогдсон байна. Ах маань айдсаа дарж гал тогооноос хутга авч хаалхаа нээхэд тэр аимшигын дүр гинэт гарч иржээ. Эцсийн мөчөд ах маань өөрийгөө хамгаалж чадсан бөгөөд замд явж буй нэгэн машинд дохио өгч эмнэлэг түргүүлсэн байна. Манай гэр бүл энэ хэргийг цагдаад мэдгдсэн ч Макдоналдс бүх зардлыг нь төлж эмнэлгийн түүх зэргийг нууцлахыг шаардсан гэдэг. Үүний дараа Мексикийн олон салбар Рональд Макдоналдсын сууж буй баримлыг авч хаяж энгийн сандлаар сольсон гэсэн яриа тархжээ. Одоо ах маань ухаан муутай, бараг л хариу үйлдэлгүй байдалтай хэвээр. Манай гэр бүл хизээч Макдоналдс руу ордоггүй. Учир нь сандал дээр сууж буй айлаалагч үнэхээр хөдөлдөг байж магадгүй гэж бид айдаг. Коллежид байхдаа би ёстой л задгаа шоуддаг байлаа. Болж байгаа бараг бүх л хаус партинд очдог байсан. Тэнд очоод олон хүнтэй танилцдаг байсан гэж боддогч үнэн дээр би ихэнхдээ лонхны ёроолтой илүү сайн танилцдаг байж. Би их хөвчлэн ганцаараа очдог, шинэ хүмүүстэй танилцах гэж хичээдэгч ихэнхдээ согтоод л юу ч санахгүй болчдөг байсан. Миний архины зуршил бараг л намайг ноцтой асуудалд оруулах төгсөн удаа бий. Нэг удаа Лари гэдэг залуугийн болсон партинд очсон. Лари жаахан гик маягийн хүнч гэлээ кампусын яг хажууд асар том байшинтай байсан парти хийхэд төгс газар байлаа. Би тэдний өмнө хэд хэдэн удаа очиж байсан ч парти болгон дүүрэн хүнтэй галзуу хөвгчлөлтөй өнгөрдөг байв. Тэр орой бол шинэ жилийн үдшилэг байсан юм. Хөл бөмбөгийн багийнхан, хөгжөөн дэмжигч охид, залуусын клубийнхан, охтын бүлгийнхэн гэд бүх төрлийн хүмүүс дээр нь над шиг алдар нэрт хөөцөлдөгчд хүртэл цугларсан байлаа. Гаднаа усан сан жакузи байсан бөгөөд хамгийн хөгжилтэй нь дээврээс ус руу үсрэх. Гэхдээ нэг л хатуу дүрмтэй. Байшингийн 2 дугаар давхарт гарч болохгүй. Ямар ч үед. Хүмүүс хичнээн их дүүрсэн ч, хичнээн согтсон ч хинч тэр харанхуй шат руу гардаггүй байлаа. Лари номын залуу байсан ч тэр байшингийн эзэн шүү дээ. Түүнийг бүгд хүндэлдэг байсан. Хинч түүний партинд орох эрхээ алдахыг хүсэхгүй. Гэвч би тэр орой хэтрүүлсэн байлаа. Очихоосоо өмнө хэдэн шар айдаг уусан. Очоод шууд үргэлжлүүлэн уусан. Шинэ жил болох төгөхөд би 8-аас 10-ыг уучихсан байлаа. Байшин эргэлдэж дараа нь хүмүүсийн яриагаар бол би их тогшин эвгүй ааш гаргасан гэсэн. Би ухаан алдах төхөөд зочны өрөөний буудан дээр унаад хөдөлж чадахгүй хэвтсэн. Хүмүүс салиуд бодуулахаар гадаа яаран гарлаа. Лари над дээр ирээд дээшээ гарч болохгүй шүү гэж хэлээд гарч явлаа. Би ганцаараа үлдсэн. Бараг ухаан алдах төхөж байсан ч Ларигийн хэлсэн үг толгойд эргэлдээд байв. Яагаад тэр дээш гарахыг тийм их хоригддог юм бол? Тэр хэн нэгэн $500 үнэтэй варыг нь хагалсан ч ууралдаггүй мөртлөө 2 давхрын тухайд бид бүгд тэрнээс айдаг байсан юм. Сониуч зан минь ялж буудангаас мөлхөн буугаад шалан дээгүр бие чирсээр шатан дээр хурч арай ядан дээш гарлаа. Дотор муухай оргих болгонд зогсож бөөлжихгүй гэж байна. Дээд давхар харанхуй урд коридорт хүргэв. Ханан дагуу 4 халга байлаа. Эхнийх нь нэхэд энгийн унтлагын өрөө, 2 дахь нь офис, 3 дахь нь хоосон өрөө. Одоо зөвхөн хамгийн төгсгөлд буй сүүлчийн хаалга үлдэв. Нууц энд л байгаа гэж би бодлоо. Би хаалга руу төгөхөд доороос хүмүүсийн тоо тоолох дуу сонсогдов. 10, 9, 8. Миний гар аль хэдийн бариул дээр очсон байлаа. Би яг шүн дунд болтол хүлээгээд онгоолохоор шийдэв. Гэтэл гинэт намайг хэн нэгэн хүчтэй цохиж хаалга руу шидэв. Тэр хаанаас гарч ирснийг би ойлгосонгүй. Тэр миний хүзүүг боож
Чи новш минь юу хийж байгаагаа мэдэж байна уу? Би амьсгалж чадахгүй байлаа. Ой, Скот хаан байна. Ларри түүнийг сонсоод намайг тавьж одоо зайл. Энэ байшинд үнэхээр үхмээр байвал дахиж ирээрэй гэж хэлээд намайг түлхэв. Адреналинд намайг арай гэж босгож чадсан ч шат руу хөрөнгүүдэл би гулсаад шатаар доош өнхөрч унав. Хүмүүс орилж бөө үүмэн болов. Намайг аварсан тэр найз маань такси дуудаж гэрт маань хүргэж өгсөн. Тэр явдлаас хойш би Ларригаас зайлсхийдэг болсон. Сургууль дээр таарлахад тэр над руу үргэлж хачин харцаар хардаг. Гэхдээ би одоо бодоход парти хөөж явхаа болсон нь миний амьдралдаа хийсэн хамгийн зөв сонголт ч байж магадгүй. Олон жилийн өмнө би хотын хамгийн нэр муутай эзгүүрсэн дүрхт байрлах хямдхан ваксны салонд ажилладаг байлаа. Тэр газар 7 хоногт 6 өдөр өглөөний 9-оос оройн 9 хүртэл нээлттэй байдаг ч үнэндээ бараг үйлчлүүлэгч ирдэггүй байв. Салонд үндсэндээ зөвхөн бид хоёр л ажилладаг байсан. Би болон эзэн эмэгтэй. Тэр өглөө ирж байнгын хідэн үйлчлүүлэгчтэй хүлээн аваад 3 цагаас хойш намайг ганцаараг маань үлдээдэг байлаа. Орой болох тусам салон бүр л эзгүрнэ. Ихэнхдээ цаг эдэмийн өнгөрөхийн оронд салон дох эд зүйлийг дахин цэвэрлэж арчиж өөрийгөө завгүй харагдуулахыг хичээнэ. Ажлын хөлс цагийнхаар байдаг болохоор би үнэндээ хэн нэгэнд вакс хийж байна уу? Эсвэл зүгээр л хоосон цэвэрлэгээ хийж байна уу хамаагүй байлаа. Ер нь бол гайгүй ажил байсан. Хэрв тэр орой юу ч болоогүй бол би энэ салоныг хаагдах хүртэл ажилласаар л байх байсан. Гэвч нар жаргасны дараа ажлын цаг дуусахад 2хан цаг үлдсэн байхад би үүдний том шилэн цонх хаалгыг дотоороос нь арчиж цэвэрлэж байлаа. Гадаа харанхуй, орчин аюултай тул би эхлээд гадагш сайн харж хүн байгаа эсхийг шалгасан. Хинч байсангүй. Тиймээс би хаалганы доод хэсгийг арчих гэж доош сун анхааралтай цэвэрлэж дуусгаад босох агшинд тэр яг миний өмнө зогсож байсан. Шилний цаана яг нүүрэн дээр тулав. Би цочин орилж ухсхийн хоош үсрэв. Тэр эмэгтэй би бараг яс арьс болсон мэт туранхай. Нүд нь гүн хонхоож гавлын яс нь хоосон юм шиг харагдана. Амьд эсэх нь эргэлзээтэй санагдсан. Бид хэсэг хугацаанд бие биенээ ширтэж зогсов. Гэтэл гинэт түүний хүзүү татганаж толгой нь хажуу тийш савлаж эхлэв. Ам нь аажмаар нэгдэж хоолооноос нь хүн биш бит гүнзгий чихүүдс хүрм аваа гарч эхэллээ. Би ухарч хаалгыг төвчих юмсан гэж бодсон ч түлхүүр байсангүй. Тэр нүдээ ч анивчлгүй амьсгаач үгүй над руу ширтсээр. Дараа нь биеэрээ хаалгыг түлхэж орж ирэв. Шилэн хаалга мөргөж нээснээ тэр өөрөө анзаараагүй мэт. Одоо тэр салон дотор байлаа. Танд тусламж хэрэгтэй юу гэж би чичирсэн хоолоогоор асуув. Тэр хариулсангүй. Гинэд харцсан надад дээрээс холдож хааныг тийшээ ширтэн удаан механик хөдөлгөөнөөр алхасаар намайг огт байхгүй мэт өнгөрөв. Тэр арын өрөөнүүд рүү явж байлаа. Та тийшээ орж болохгүй гэж би хичнээн хэлсэн ч тэр хаалгаар орчихов. Би салоноос гүн гарч машиндаа өсөрч суун хаалгаа төгчж цагдаа руу залгав. Цагдаа нар ирэхэд дотор хинч байгаагүй. Би итгээгүй камерч ажилдаггүй байсан. Тэр эмэгтэй уул мөргүй алга болсон байв. Тэр орой би ажлаасаа шууд гарсан. Тэр явдлаас хойш 10 жил өнгөрсөн хэдий ч би өчигдөрхөн мэт сайн сандаг. Учир нь тэр эмэгтэй хүн байгаагүй гэж би одоо ч хүртэл итгэдэг.